үндэсний хөгжилд тодорхой хэмжээгээр хувь нэмэр оруулж ирсэн юм салбараа үндэсний бол усан хүчин одоо бэлтгэхэд бол үнэхээр түүхэн үүрэг гүйцэтгэсэн гэж би ингэж боддог. Тэмч учраас бид нар одоо бас энэ салбарыг цааш нь авч явах за мөн одоо бас хуультай болгоод түгээрэ дэмжих нь бол одоо бас зүйтэй гэж энэ одоо хууль орж ирж байгаад бол одоо бас дэмжиж байгаа юм. Одоо өнгөрсөн парламентын хувьд ч одоо бас энэ салбарыг дэмжиж энэ мэрэгчлийн сургалтын үнэ төвийг одоо бас дэмжиж энэ зөв суралцж байгаа оюутнуудын одоо сургалтын төлбөрөөс чөлөөлдөг мөн одоо стипенд буюу цалинтай болгоод цалингийнх нь хэмжээг хүртэл одоо нэмжээсэн ийм одоо бас тодорхой цаг хугацааны асуудлуудыг бас шийдээд явж байгаа. Өнөөдөр тэгээд бас энэ хууланд бас нэг тийм бүрхэг зүйл залтууд байгаа юм даа гэсэн ийм одоо асуулт байгаа учраас энэ асуултыг ингээд асуучих яа. За 11-ийн 2-2 дээр байж байгаа л да. Мэргэжил болон бүрэн дүнд боловсруулалтыг хамтдны эзэмсэн бол мэргэжлийн боловсруулалтын өмнөх болохоор заасан гэж. Тэгэхээр энэ одоо ерөнхий боловсруулалтын дунд одоо бүрэн дунд агуулах сургалтын одоо энэ төр агуулгатай одоо хэр дүүцэж байгаа юм бэ? Яаж ингэж дүүцүүлж одоо бас энэ мэргэжлийн өмнөхийг одоо олох гэж байгаа вэ? Дундаас нь одоо энэ хичээлийн агуулгын зөрүүгээс болоод хүүхэд тохирохгүй гэсэн юм одоо нэг асуулт байна. Энэ дүүцүүлж одоо олох гэж байгаа юм аа. Ирэх харуул одоо бас яасан юм бэ гэсэн. За 2 дугаарт энэ 22-ийн 1-3 дээр байж байгаа. Шилхэм бол одоо үйлдвэрлүүлэхний байгууллагад үйлдвэрлэлийн дадлаг хийхдээ үндсэн болон дагалдангийн оронтонд ажилласан бол хөлмөрийн хөлс авах хөнгөлт хэлэх эрхийг олгоно гэсэн байж байгаа. Тэгэхээр энэ ч одоо бас тодорхой хэмжээгээр насан туршигийн хүүхдийг ингээд дагалдангаар ажилуулах юм бол одоо тэр хөлсөөр одоо цалинжуулах юм бол энэ одоо хөлмөрийн мөнчлэг болохгүй юу гэсэн нэг ийм одоо хардлага яваад байгаа л да. Тэгэхээр энэ зохицуултыг одоо хөлмөрийн хувьтайгаа яаж ингэж холбож одоо бас өгс юм бэ гэдгийг. За 3 дугаарт нь энэ за 28 ба 29-р зүйлдер байж байна л да. Энэ адистаашлгын маргалын итгэмжлийн ирэм дарааллыг нарийн тогтоох шаардлагатай байгаа юм аа. Энэ юу давхар хийгдэж явах уу эсвэл хоорондоо уялдаа байна уу гэдгийг бас тодорхой зааж өгөх шаардлагатай байна гэсэн ийм асуултуудыг бас тавьмаар байгаа юм аа. Ер нь одоо хооронд энэ уялдаа юмдыг бид нар бас энэ хуулиндаа бас бодож ингэж тусгаж ирэхгүй бол зөрүү дундаас нь гарахгүй ялангуяа энэ сургалтын агуу За гомсрынгүй өнөр баяр түрүүнээр юм шиг байна. За мөнгө зөвшөөрлийн асуултанд хариулъя. За сая 2.5 жилийн эхний асуулт бол одоо ерөнхий боловсролын хичээлийн асуудлыг ойлголоо гэж асуулаа гэж айлгсан. За өмнөчсөн одоо бас чуулган дээр боловсролын ерөнхий хууль яригдхад энэ асуулт бас яригдсан. За энэ сургалтын ерөнхий суур хичээлүүдийг одоо манай мэрэгжлийн боловсролын сургалтын дээр нь 2.5 жил дээр бол ингээд ороо явдаг. За орхотоо боловсролын сайд манай сайд хоёрын хамтарсан тушаалаар үзэг хичээл сургалтын агуулга эднэрийг бол хамтарсан тушаалаар батлсан. За энэний дагуу одоо өөрөөр хэлбэл ерөнхий эрдэм хичээл ороод явдаг. За мөн ерөнхий эрдэм хичээлийг үзснийг энэ манай үнэлгээ мэдээлэл арга зүйн төв, за боловсролын амлын үнэлгээ мэдээлэл арга зүйн төв эднэр үнэлээд энэгээд гэрчилгээжүүлэх бичиг баримт олох ажиллагаанууд бол одоо бас хийгдээд явдаг гэдгийг бол бас хэлье. За энэ хуулийн төсөл дээр энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцж байгаа оюутнуудыг маань үйлдвэрлэлдэр болон сургалтын орчинд ингээд дадлах хийх энэ боломж олцоонуудыг бол одоо бас нэлээд шахаж оруулж байгаа. За энтэй холбогдуулаад өөрөөр хэлбэл сая дагалдангаар ажиллах, дагалдангаар суралцах асуудлыг бас ярьж байна. За хөдөлмөрийн тухай хуулийн дээр бол бид нэр 15 нас хүрсэн хүмүүсээр юу хүүхдүүдээр бол хөнгөө ажил хөдөлмөр эрхлэхийг хөдөлмөрийн тухай хуулинд оруулж өгсөн. За мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвдэр бол одоо өөрөөр хэлбэл 15 наснаас эхлээд суралцаад ингээд явдаг. За тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр ялангуяа энэ дагалдангаар ажиллаж байгаа энэ дагалдангаар суралцж байгаа энэ хүүхдүүдийг бол тухайн аж ахуй нэгж байгуулга нь бол одоо өөрөөр хэлбэл цалинжуулаад урамшуулад ингээд явах нь бол зөв юм аа гэсэн ийм агуулгууд бол байгаа. Хуулийн төсөлд орсон. За одоо ч амьдрал дээр одоо бас энэ нөхцөл байдал бол байгаа гэдгийг хэлье. За энэ хуулийн төслийн маань бас нэг чухал зүйл бол ялангуяа энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвдөөс гадна энэ суралцагчдыг үнэлгээжүүлэх, гэрчилгээжүүлэх энэ асуудлууд бол өөрөө их чухал юм аа. За тийм учраас хуулийн төсөл дээр энэ боловсролын сургалтын чанарын баталгаажуулалтын тогтолцоог бол одоо өөрөөр хэлбэл нэг чухал бүлэг болгож оруулсан. За энтэй холбогдуулаад бол энэ магадлалын итгэмжлийн асуудал бол сайн дураар. За одоо ихэнх шүү яндан бэрэнлэн баатар үлэг.